хамтрагч Магнет Рэд хүрх холыг хамтдаа. Хүсэл татсан хавар болдгоор болсон. Энэ хитүүлэгэд олсон даа шүү. Хүлээж байсан шовоо эрдгэний нэрлээ. Харин бүтсэн түгөө дахиаган дэрлээ. Харин ганцаар чамайгаа миугүй сэтгэлдээ хор болон орооч амрах сэтгэлээ минь нуурн хүн болон умбаач хор борооны бас хүрэ газрын дэвтэрдээ хонгийн зүрэг нэсэн Өөрийн хүвөт бүдан Ганцар дэлхий сэргээ Гангон цэцгээц дэгэрдээ Ганцхан чиний үгэ Ганцар сэтгэл түрнөө Ганцар сэтгэдэй бэнтан Хур болон орооч Амрэг сэтгэдэй бэн нуурн Ом баа.